Артузо үзүүлж байна. Зохиолч Цэндийн байгалмаа. Маргааш гэж өдөр байдгийг хизээч бүү март. Роман. Оршил. Хүн амьдрахын тулд л амьдардаг. Тиймээс амьд байгаа хорон мөч бүртээ баярлан талархаж, хайрлан гамнаж, өөрийгөө үлдээ. Эрдэнэ төршлөгтэй буудан дээрээ бодол дарагдан амандаа ганц тамхи зуун өнгөрсөн бүхнээ бодон сууна. Тэрээр 80 төхөж яваач өнөө сэргэлнүүд нь хараагүй очтон буурал толгойтой нь хоршин гэрэлтэнэ. Өдийн наслахтаа юуг үзэж туулав хэмээн гэнэт ийхүү бодол дарагдан суугаан энэ. Нүдэрээ өрөөгөө тойруулан хараад яах гэж, юуны төлөө энэ бүхнийг босгох гэж тэгтлээ тэмүүлснээ бодохыг хичээв. Ганц хүн гадагшаа сургуульд яваад тэр чихтэй сураг тасарсан. Ханинч түүнтэй зэрэг өтлөлгүй төрүүлэн орхиж, одоо энэ том тансаг ханхаа харшид ганцаараа насыг үдэн суугаан ийхүү гээврэн бодлогшроход хүргэв. Эрдэнэ багаасаа л зөвхөн ялахын тулд л байдаг байсан. Өнөөдрийн энэ бүх амжилт нь мөн л ялахын тулд л улааран зүтгэснийг. Эрдэн дээр ирдэг ганц хүн нь түүний асрагч Орс авгаа ажээ. Тэрээр гэрийг нь цэвэрлэн, хоолыг нь хийж, мөн хувцсыг нь угааж эндүүдэн бэлтэнэ. Түүнд яг дотн найз гих хүн нэгч байсангүй. Хэдий найзууд байсан боловч одоо энэ цаг мөчид зарим нь тэнгэрт хальж, зарим нь аль эрт сураг тасран холджээ. Магад энэ бүхэн Эрдэнэс өөрөөс нь ч болсон байж болох талтай. Тэрээр эхэндээ мөнгө олох гэж л улаардаг байсан бол сүүлдээ зөвхөн ялахын тулд хэнийг ч юугч золиослоход бэлэн золиослосоорч ирсэн. Хүү санчир нь 10 дугаар ангиа төгсөөд хаан сурхаа сонгож Англи улсад сурахаар явж билээ. Эхний жилдээ аав ээжээсээ байнга мөнгө нэхнэ. Бүр сүүлдээ Эрдэнийн бодож байснаас ч их хэмжээгээр нэхэн юунд зарлагдаад байгаа нь тодорхойгүй болоод ирэв. Санчир зуныхаа амралтаар ч гэртээ ирсэнгүй. Эрдэнэ шийдвэр гэнэт гаргадгаараа нэг өдөр гэнэт санчрыг юу хийж байгааг нь үзэхээр шийдэн хэлэлгүйгээр хүүтэйгээ уулзахаар очиж билээ. Эрдэнэ мөнгө явуулдаг болохоор хаягийг нь мэдэж байсан тул санчрыг ёстой тэгэн чинээ санаагүй байтал аав нь гэнэт ороод ирэв. Гэрт тамхины утаа суунаглан шар айргны шилнүүд хаа сайгүй хөглөрч үзэгдэнэ. Түүнтэй зэрэгцэн хойд өрөөнөөс эр хүний айхлах эмэгтэй хүний гиншиг дуутай хослон дуулдахад санчир бушуухан очин хаалгаа зохиод хурдан гарцгаа аав ирчихлээ химээгээд өөрөө ундуй сундууга хамангүй. Эрдэнэ энэ бүхнийг харан дуугийнхан зогсно. Нөгөө хоёр ч humгийн хувцас өмсөн мэд мэдсэн болоод санд мэд гарцгаав. Тэгтэлч түүнтэй зэрэгцэн шар хүүхэн ариун цэврийн өрөөнөөс дотоошноос өөр хувцсгүй гарч ирснээ Эрдэнэийг харан зог тусвал санчир босуухан өрөөндөө ор манай аав хүрээд ирлээ гэхэд өрөөндөө орон хаалгаа хаалаа. Аав сайн явж ирв үү? Хэлэхгүй гинэт ороод ирэх юм? Өнөөдөр манай ангийнхан амралтын өдөр, дээрээс нь манай найз охины төрсөн өдрийг тэмдэглээд жаахан замбраагүй байна. Ээж сайн биз дээ? Өөрөөс нь уучлал ирэн гэмээ ухаарах болов уу гэсэн хүүн үеийнхээ залуу гэнэт ороод ирсэн мэт ярихт нь Эрдэнийн уур нь ихээр хүрч суусанчгүй зогссоор. Аваа, ийшээ суу, би одоохон ус буцалгаатгая. 30 жил дарсан виски байна, амсах уу химээгээд инээтэл Эрдэнэ цаашаа төвчж дээлсэнгүй. Санчрыг тэгэн чинээ санаагүй байтал нудрах буулган ширээн дээр байсан уцсны цэнэглэгчийг аван ороолгож гарав. Чи яаж байгаа ч энэ вэ? Чамайг өнөөдөр наргиж цэнгүүлэх гэж би тэнд нойр хоолгүй ажиллаж байгаа юм уу? Зуны амралт эхэлчгээд байхад юуны чинь амралтын өдөр байдаг юм. Гэрээс гараад оюутан болсон болохоор том хүн болсон толгоогоо өөрөө мэднэ гэж байгаа хэрэггүй чи. Аава болилдоо өвдөж байна штэ. Өвдүүлэх байтугай өвдсөн ч яадаг юм.
Тэгж байхдаа таарсан. Хэмээн оруулгаж байтал өнөө хүүхэн өрөөнөөс гарч ирэн хоёр гараа толгой дээрээ авчран орилж байгаад буцаад өрөөндөө гүйгээд орчихов. Аава, би юу буруу хийсэн юм бэ? Ямар ганцаараа дампуураад уугаад байж байсан биш? Найз нөхдөдтэйгөө хаяа нэг наргиж болохгүй юу те? Та ч гэсэн найзуудтайгаа нийлээд ууж идээд явдаг л үсттэй. Юу гинэ чи? Тэгээд надтай барьцаж байгаа чинь энэ үү? Яасан том толгойтой болчихсон юм бэ чи? Ингээд чи өөрийнхөө толгойг мэдээд явзаа юу? Хэмээн орилон хамаг чангаараа цогтол хаалга гаднаас хүчтэй мөрлөн цагдаа нар ороод ирхэн тэрэ. Эрдэнэ гайхан тэдний өөдөөс харвал нэг нь гарыг нь ард нь гавлаад аваад гарах гэв. Тэрээр хүүгээ эднэрт битгий хэмээн хэлэх болов хэмээн хартал хүүн харин газарт ёолон хөвтөж өнөө хүүхэн шалбарсан газрынхын цусыг цэвэрлэн нулимсaan арчиж байгаа харагдахад Эрдэнэ. Түй, чамайг харахаас ч ой гутаж байна. Үүнээс хойш намайг эцгээ гэж битгий бодож яваарай. Хэмээтэл цагдаа нар том дуугарахт нь нэгийг хэлээд санчрынхаас аван гарлаа. Маргааш өглөөнөө төмөр орон дээр хэвтэж байтал хаалганыхын төгжээ мултран цагдаа өрөөнд нь орж ирээд аваад гарав. Тэд явсаар нэгэн тасалгаанд орвол тэнд хүүн биш өөр залуу хүлээн сув. Сайн байна уу та? Би таны орчуулагчаар эднэрт мэдүүлэг өгнө. Намайг Инхэ гэдэг. Таны овг нэр? Чойжлын Эрдэнэ. Та хэдэн настай вэ? 45. Та хаанаас ирсэн бэ? Монгол улсаас. Ямар ажил хийдэг вэ? Хувийн компанитай. Та энд яах гэж хэн дээр ирсэн бэ? Би ганц хүүтэй. Хүү минь энд сурдаг юм. Тэгээд хүүгээ ирэхээр ирсэн. Танд зодуулсан залуу таны хүү мөн үү? Тийм ээ, миний хүү. Та ямар учраас хүүгээ зодов? Эрдэнэ асуултад шууд хариулж төвдсөнгүй. Хэрв ууж идэж байсныг нь хэлбэл цагдаа нар байн хүүг нь эргэж тойроод амар байлгахгүй. Тийм болохоор химээд суутал. Та асуултанд яагаад хариулахгүй байна? Манай монголчууд аав ээжийнхээ үгэнд орохгүй байгаа хүүхдийг хашраах гэж зоддөг юм. Тэгээд л байнга хүүхдээ зодно гэж үү? Үгүй. Яалаа гэж хэрэг хийсэн үед нь л. Танай хүү ямар хэрэг хийгээвэ? Химэн их л нухацтай харах байцаагчийг хараад бас л буруу юм хэлчихлээ химэн өөрийгөө зэмлээд. Миний хүүгээ буруутгаад байгаа юм нь зуныхаа амралтаар ээж дээрээ очисонгүй гэж л. Энэ тэгээд шалтгаан уу? Бидэнд бол маш том шалтгаан. За ойлголоо. Та хизээ буцах вэ? Би эндээс гараад л нутаг утсан да. За тэгвэл 24 цагийн дотор буцаарай. Таныг хүүтэйгээ дахин уулзахыг чинь хориглож байна. Эндээс бид нар онгоцны буудал хөргөж өгч, билетийг чинь бичүүлээд онгоцон цуудал чинь таныг харгалзах болно. Харин таны энэ бүх зардлыг чинь хайр найргүй зодсон хүү чинь хийсэн. Мөн гомдлгүй гэдэг бичгээж бичин өгч явуулсан байна. За, ойлголоо. Тэгвэл хизээ явах вэ? Одоо шууд? Энэ таныг хориход хурааж авсан зүйлс тоо ёсороо байна уу шалгаад ав. Тэгээд энэ залуу таныг даган явж онгоцон цуудал чинь харгалзах болно хэмээгээд хайрцагтай зүйл өмнө нь тавив. Орчуулагч залуу түүнтэй мөн хамт явлаа. Ах минь таны хүүг хэн гэдгиймдэ? Санчир гээд хүү байгаа. Санчрын аав юм уу та? Чи таньдаг юм уу? Танилгүй яах вэ? Лондонд чинь цөөхөн монголчууд байдаг. Тэр тусмаа сургууль сурдаг нь хэдэн биенээ андахгүй. Энэ миний нэрийн хуудас. Чи санчрыг юу хийж, яаж байгааг надад бүгдийг нь хэлж бай. Би оронд нь чамд харамж өгч бай, тохирох уу? Болж байна. Тэгвэл би өдөржин шүнжин дагаад цахиад яваад байж чадахгүй. Бас л оюутан, хажуугаар нь энэ мэтийн ажил хийнэ. Цагийн ажилч хийдэг болохоор. Зүгээрээ хамгийн гол нь хичээлдээ явж байна уу? Ямар хүүхдүүдтэй нийлээд байна? Ууж идэж байна уу? Болох бүтггүй нэгэнтэй нийлж замаа алдахгүй гэдгийг л сайн тагнаад байхад болно. Ингээд чиний утас хэд вүлээ? Би өөрөө ч болов чам руу ярьж бай. Эрдэнэ гэртээ их л ууртай орж ирв. Эхнэр нь түүнээс хүүгийнхээ тухай сонсхийг ихээр хүсч байсан ч Эрдэнэ юун түрүүнд усанд орж гарч ирээд сая нэг ам нэв.
Хүү сайн байна. Би дөнгөж очиод байтал энд яаралтай ажил гараад хүрээд ирлээ. Энэ зундаа ирж чадахгүй. Өөрөө ажил хийж мөнгө олно гэж байна. Чи бид хоёрыг ганцхан сургалтынх нь төлбөрийг хийчих. Бусад бүх зүйлээ өөрөө зохицуулна гинэ. Химэн худлаа ярил ханд баярсандаа нулимс унган. Иш, миний хүү ийм л ухаантай хүү дээ. Хүний газар даарч хөрхий, хоол ундаа сайн идэж байгаарай. Хижээл нь хүнд байвал заавал ажил хийж яах нь вэ? Бид хоёр хэрэгцээтэй мөнгийг нь өгчихнө гэж хэлгүй ч юм. Химээвэл эхнэрийнхээ занг мэдэх эрдэнэ. Ааха, химэн толгой тохиод ядарч байна химээгээд унтахаар орлогоо явлаа. Үнэн дээр тэрээр унтах нэрээр чимээгүйхэн цаашид хэрхийг бодохоор инхүү орлогоо эрт явсан гэж. Хандаж нөхрөө холын замд ядраад ирсэн байх хэмээн чимээгүйхэн зурагтаа хасан дууг намсгаад мөн суулаа. Хаяггүй захидал. Эрдэнэ сурснараа өглөө болсон өглөөний сонин гарч ирлэн суутал хаалганых нь фэнкшүү дуугаран хэн нэг нь ирж байх шиг дуулдав. Үйлчлэгч ирж байна хэмээн бодоод нэг их анзаарсангүй. Учир нь гадаа хашааныхын дүлхүүр зөвхөн түүний үйлчлэгч Эрдэнэ хоёрт л байдаг учраас. Үүнтэй зэрэгцэн тэрээр цагаа хараад өнөөдөр ямар орой ирж байх юм? Тэгээд хизээдээ надад цай бэлдээд тавьчихдаг билээ хэмээн гайхам бодох бодолтой зэрэгцэн гал тогооны өрөөнд нь орж ирсэн залуу. Сайн байна уу ерөнхийлөгч? Би хүрээд ирлээ гэх дуунаар эргэн харвал түүний итгэлд туслах инхээ инээмсэглэн зогсож байв. За дүү сайн явж ирв. Хизээ ирэвдэ. Урч хүн ирсэн. Тэгээд өглөө босонгуудаа ах таны амар мэндийг мэдхээр хүрээд ирлээ. Сайн байна. За тэгээд явсан ажил бүтэмжтэй үсттэй хэмээн асуусан харцнаас хүүгийнхээ сургийг гаргаж чадсан эсэх талаар асууж буйг нь төвөггүй уншихаар байв. Бүх зүйл яг ярилцаж тохиролцсноор болсон. Германы тал манай саналыг 100% дэмжиж хамтарч ажиллахаа хийсэн. Бас Норвегийн талч нааштай хариу өгсөн. Уулзалт маш амжилттай болсон. Сайн байна. Нөгөө асуудал юу болсон? Химэн тэсэхгүй асуувал инхээ барьж ирсэн цүнхээ уудлан санчрын сургийг гаргаж чадаагүй л байна. Сүүлд Англид хар тамхины хэрэгээр баригдаад сууж байхад нь та барьцаа мөнгийг нөгч суллууснаас хойш ямар ч сураг гарахгүй л байна. Энэ олон жил өнгөрч байхад яасан тавьдаггүй гомдол вэ? Химэн өөртөө өгүүлснээ. Тэгээд яасан гин химэн ямар ч холбогдлогүй зүйл сөргүүлэн асуув. Энхийн хариуд нь энэ хурлын протокол байна хэмээн Эрдэнэ бичиг баримтыг хайхрамжгүй мэт боловч нарийн нэхлэн харан үзэж дуусгав. За сайн байна. Нэг хоногийн амралт болно үсттэй. Тэгэлгүй яах вэ? Баярлалаа танд. Өө нэрэ, мартах шахаж. Дахиад л өнөх хаяггүй захидал ирсэн. Алив, буцах хаяг алах уу? Дахиад ажлын газрын хаягийг биччихэ. Үсгийн хивээ таниулахгүй гэж гараар бичээгүйг бодоход нэг л учир байна. Тэрээр бушуухан захиаг задлбал. Сайн байна уу эрхэм хүндэт Эрдэнэ танд энэ захиа унших өдрийн амар амгалан ирээ. Энэ миний хувьд танд үзүүлж буй сүүлийн ээлдэг байдал минь шүү. Хүүчин хүнд өвдсөн эмчилгээний мөнгө хэрэгтэй байгааг би танд хэрхэн хэлбэл ойлгох бол. Шоронгоос сулагдаад гудамжинд байхад нь би Эрдэнэ мэддэг хүний хуваар өрөвт сэтгэл гарган өөрийн гэртээ асрамжилж байна. Хар тамхинд гүн орсон түүнийгээ хэрэглэхгүй бол байж чаддаггүй. Энэ зургийг захиаг явуулахын урд өдөр авсан. Бас та миний хойноос битгий хүнээ явуулаарай. Би хүүгч нь харж хандах нэг ч хүнгүй ганцаарнг нь орхиод явчих бодол бас байгааг хэлмээр байна. Одоо надад $10,000 явуул. Энэ удаа энэ шуудангийн хаягаар явуулаарай. 2-7 хоногийн дотор мөнгө ирэхгүй бол хүүгч нь гудамжинд гаргах болно. 2010 оны 10 дугаар сарын 10 хэмээн англи хэл мэддэг болохоор төвөггүй уншин ойлгоод хүүгийнхээ зургийг харвал хүүн турж эцэн нүд нь аяга тойрон хөвгсөн харваас өвдсөн нь илт харагдахад тэрээр шүүрс алдаад зургийг харсан чихтэй. Чи үүнийг юу гэж бодож байна? Уучлаарай ерөнхийлөгч, би сайн хэлж мэдэхгүй л байна. Энэ хаягийг шалга. Урд нь захиа явуулж байсан хаяг мөн бишиг. Мөн энэ шуудан хин гэж хүний нэр дээр байдаг хаана юу хийдгийг шалгаж мэд.
Ойлголоо ерөнхийлөгчөө. Би таныг хүүгээ олоосоо гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Тийм ээ. Би ч гэсэн олохыг чин сэтгэлээсээ хүсэж байна. Нэг л өдөр би эндээс явна. Тэр цагт хуруу хумсаа хуухлан барин цуглуулсан хөрөнгөө хинч биш нэгэнд үлдээмээргүй байна. Тийм шүү. Танд ах дүү байдаггүй юм уу? Энэ чамд хүртээлгүй. Чи бол миний итгэлд туслах сайн ажилтан. Тиймд тэр юмаа л мэдэж байвал барав. Уучлаарай ерөнхийлөгчөө. Би таныг гомдоё гэж бодоогүй юм шүү. Зүгээр л би ч бас тантай адил санаа зовж байгаа болохоор асуучихлаа. Ойлгож байна. Одоо явдаа. Эртхэн харж амар. Энхийг гаргасны дараа Эрдэнэ өнөөх захидлыг дахин уншин өмнөх захидлуудтай харьцуулан сувна. Тэнд ямар нэгэн сул үг хэрэгэлсэн захидал нэг ч алга. Бүгд л дээрхийн адил түүнээс хүүгийнхэн төлөө мөнгө нэхэмжилсэн харагдана. Эрдэнэ анх захидал ирсэн цагаас л хэлсэн мөнгийг нь явуулсаар байгааж. Хэдий тийм боловч захианы эзэн хүүтэй нь ядаж нэг удаа уцаар яриулсангүй. Харин зургийг нь л явуулдаг байв. Өнөөдрийн энэ захидал түүнд ирсэн 6 дахь захидал. Эрдэнэ хэрхэхээ мэдэхгүй дахиад л бодол дарагдан гаансаа гарган тамхи нэрэн суухтаа өнгөрснөө бодов. Эрдэнэ хүүгээ эргэж ирсний маргааш нь туслахаа дуудан надад мэдэгдэхгүйгээр миний хүү хэлсэн ч мөнгө явуулж болохгүй хэмээн үүрэг өгөөд банк руу ярин хүүгийнхээ дансыг хаалгав. Тэрээр Эрдэнээс банк байгуулахаар хөөцөлдөж байгаа бөгөөд өнөөдөр тэр асуудлаараа сангийн яамны хүнтэй уулзахаар гарав. Та банк байгуулад дампуурахгүй ажиллаж чадна гэдэгтээ итгэл төгсвэн үү? Хэн бүтэхгүй гэж ажил эхлүүлдэг билээ? Би ялалтанд дуртай. Ялж байж л санаа минь амардаг. Таны хөрөнгийн их үүсвэр? Би улсад хэдэн саяар нь татвар төлдөг. Баримтан ч байгаа. Энэ хангалттай биш үү? Тийм ээ, таныг мэднэ. Манайда дээгүүрт бичигдэж эхэлж байгаа групп гэдгээр чинь мэднэ. Би яахав чадлаараа дэмжинэ. Харин та банкны үйл ажиллагааны талаар нарийн сайн судалж, зохих хэмжээний мэдлэгтэй болоотхороо доо. Тэгэлгүй яахав. Би анх банк байгуулах санаа орж ирсэн цагаасаа л судалж суралцаж эхэлсэн. Зүүдэлсэн зүүдээ ургуулan ярьж түүндээ итгэдэг жаахан хүүхэд биш тул бүх зүйлийг нарийн нэгт бодож тооцоосны үндсэн дээрээс энэхүү шийдвэрт хүрсэн минь энэ. За, сайн байна. Ингээд танаа группийн сан ээр гэдэг нэр надад их содон, магадгүй банктай холбогдлоо юм шиг санагдаад байх боллоо хэмээгээд инээвэл Эрдэнэ ч мөн хариу инээгээд. Таач аргагүй гэрхаа байна шүү. Тийм ээ. Эрдэнэсийн санг сайн эр гэсэн утгатай юм. Зөв. За тэгэхээр мөнгө угаах ажилд нь амжилт хүсье. Хэрэг бүтчихвэл ярьсандаа үздэй. Би хизээч хэлсэн үгнээсээ боцож үзээгүй. Банк бүтчихвэл чи 10%-ийг нь эзэмшнэ. Тохирлоо. Тэгэхдээ бидэнд баримт хэрэгтэй байх. Хэдий найзууд ч гэлээ хожим яаж өөрчлөгдөхийг хэн мэдэх вүлээ? Мэдээж тэгэлгүй яах вэ? Алив одоо бичээд орхий хэмээгээд цаас бал аван дорн сан эр группийн дэрэгдэх банкны 10%-ийг соном амхтай цогт гэрэл эзэмших болно. Баталсан сан эр группийн ерөнхийлөгч Ч Эрдэнэ 2010 он. Болж байна уу? Болж байна. Одоо харин хоёулаа энийг натратаар баталгаажуулах хэрэгтэй хэмээн хэлээд төрүүлэн өрөөнөөс гарвал Эрдэнэ аманда хашир чандаг чамайг да хэмээгээд даган гарав. Энэ өдрөөс хойш төд удалгүй бүх зүйл амжилттай болж Эрдэнэ сансандаа хүрч сан эр группийн дэрэгдэх Денсир банка байгууллаа. Эрдэнийн групп 3 охин компанитай бөгөөд мэдлэлт нь 10 жилийн сургууль, их сургууль, эмнэлэг, тэгээд одоо банк. Түүнээс гадна тэрээр барилга зам тээврийн ажилч хийдэг. Ёстой л манайда хэрэгтэй гэсэн бүх салбарт хүч үздэг нэгэн аж. Эрдэнэ энэ удаа мөнгө явуулахгүй байхаар шийдэв. Тэгээд ч банка байгуулахад мөнгө хэрэгтэй байсан тул чадсанчгүй. Санчаар унтаж босоод эртэл толгой нь хагарах шахан өвдөж, хамаг биеийн нүдүүлчихсэн аятай шархирна. Тэрээр нүдэрээ орчныг гүйлгэн хараад ганцаараа байгаад баахан гайхан гараа хөдөлгөх гэтэл хүлээстэй чигээрээ байв. Тэрээр хүлээсээ тайлах гэж наас цаашаа эргэн хөлбөрч байтал хин нэгэн оролдоод хэрэггүйдээ залуу минь.
Эцэг чинь чамайг хайсан бололтой. Надад аав гэж байхгүй. Битгий худал хэл. Монгол улсад цан ээр гэж том групп бий. Түүний ерөнхийлөгч танай эцэг гэж би мэднэ. Тийм ээ, байсан. Бид аль эрт аав хүү байхаа болсон. Болсон юм бол яагаад чамд мөнгө хэрэгтэй гэхэд хэлсэн бүхнийг өгч явуулдаг юм? Чи битгий худлаа яриад байгаарай. Би худлаа ярьсан бол тэр хүн тийм их мөнгөтэй юм бол яагаад намайг та нарын гараас гарах гэж одоо болтол юу ч хийхгүй байгаа юм бэ? Тэр бид байгаа газрыг чинь хэлээгүй учраас тэр. Бас мөнгийг чинь авахдаа өөр газрын шуудангийн хаяг өгдөг. Бид тийм тэнэг улс биш шүү. Хэмээгээд цочтол чангаар энэд алдав. Тэгээд аав одоо та нарт мөнгө өгөхгүй бол намайг яах бодолтой байна? Тэр бидний хэрэг. Чамайг алчсан ч болно. Тэгтээ алахгүй байвал хизээ нэгэн цагт аав бодлоо өөрчилж намайг авахын тулд бас их мөнгө төлж магадл юм те. Хэмээгээд инээвэл өнөөх залуу болсон ирж үснээс нь татаад чи ямар их үхтэй новшвэ. Тийм ээ, тэрийгэ бид мэдж байна. Чамайг алахгүй зовоох болно. Хэрцгийгээр зодуулан цустайгаа худгалдан хэвдэж байгаа зургийг чинь авч явуулах болно. Санчир үүнийг сонсоод юу ч хэлсэнгүй. Аав хэдий мөнгөтэйч битгий эднэрийн хэлсэн бүхнийг нь өгөөсэй. Намайг яаж ч зодож зовоосон би тэсэд гарах болохоор битгий хэлсэн үгээр нь байж эдний бахыг хангаасай. Яаж яваад эдний гарт орчих вэ? Санчир аавыгаа гаргаад нисэх онгоцны буудлын руу харгалзагч инх тулга нартай явж байхыг холоос харан нулимсаа артан зогсно. Аава, хүүгээ уучлаарай. Би таныг ийм байдалтай угтан авч ийм байдалтай үдхийг үнэхээр хүсээгүй юм шүү. Бүх юм хоромхон зур болчихлоо. Ямар азар Кэти энэ залууг таньдаг байсан юм. Ер нь энэ Кэти ингэхэд яаж таньдаг юм болоо? За тэр нь надад юуны хамаа байх вэ? Нэрээ аавын хэлдэг зөв шүү. Би хэтэрхий тансаглаад байна. Маргаашнаас ажил олж хийдэг юм билүү? Ямар ажил хийдэг юм бэлээ вэ? Ингэхэд миний чадах юм юу гэлээ? Химэн өөртөөгөө ярин бодол дарагдан аавыгаа далд орон ортол холоос харж зогсож байтал инх тулагч цагдаагаас салаад явахдаа зэрэгцэн санчир гүйцэж очоод найз нь хүргээд өгье. Чамд их баярлсан шүүхөө. Зүгээр дээ нэг их ажилч болсонгүй. Энэ үлдэгдэл мөнгө нь аав юу гэж байна? Чамайг харж хандаж яваарэ. Ах дүү бололцоорой л гэж сахиж байна. Аав нэрээ за тэгээд ах минь намайг халамжлаад байж дээ. Би ч хэлсэн аавд чинь надад тэгж явах цаг зав их бага. Тэгтээ хүний газар байгаа нутаг нэгт байна. Заваараа харж ажиг сураг тавьж явъя гэж. Манайхаар дуртай үедээ ирж зочилж байгаарэ. Чамд бол хаалх хизээд нээлттэй шүү. Нэрээ ингэд чи Кэтиг яаж таньдгийм бэ? Энэ тийм чухал юм гэж үү? Нэг их чухал биш л дээ. Зүгээр л сонь санагдаад. Ярил урт түүх болно. Товчхондоо хэлэхэд намайг энд ирсний дараахан надад их тус болсон юм. Арай та хоёр үерхдэг байсан юм биш үсттэй. Хардахнуудаа хаахаа. Тэгээгүй санаа амар бай. Танай Кэти намайг тоохгүй юм билээ. Би бас эр хүн юм болохоор ханд хайж үтсэн л дээ. Тоглоом болгоод л өнгөрсөн. Харин чамд хайртай болсон шиг байлаа. Тэгж бодож байна уу? За энэ манд ямар хамаа байх вэ? Чиний сонголт. За би явлаа. Орой ажилтай. Наан нь амжуулах ажил байна. Баяртай хөгшөө. Хэрэг болвол яриарыг хэмээгээд байшингийнх нь үүдэнд буулгаад явлаа. Тэрээр гэртээ ирвэл Кэти ирээгүй байсанд орон дээрээ тэрийг хадан хэвдэж байснаа ундчихсан байв. Хин нэгэн зөөлөн татан дуутахад цочин сэрвэл Кэтийн ирчихсэн өмнөөс нь өнөөхөл ялдам хайр татам инээмсэглэлээрээ инээмсэглэн харснаа доошо тонгоон уруул дээр нь зөөлөн үнсвэл санчир сая нэг уртаар амьсгаа аваад хайртайгаа тэрэн дээрээс нь хэвдүүлэн хариу үнснэ. Хэсэг үнсэлцэж байгаад хаалга тогших дуунаар хоёул хаалга руу харснаа санчир очин хаалга тайлбал захиалсан пиццаг авчирлаа. Бид пицца захиалаагүй штэ. Би захиалсан юмаа хонгороо мөнгө аваад ир хэмээн Кэти хэлтэл
санчирч аан химээснэ мөнгө авчирхаар өрөөлүгөө яв. Энэ завсар пицца түгээгч нэгэн уудтай зүйлийг Кэтэд сим өгөөд толгоогоо дохиход Кэти бушуухан пиццан доор барин гал тогооны өрөө явтал санчир мөнгө өгөн хаалгаа түгчих дуулдав. Кэти халаацгүй хувцастай байсан тул өнөөх бодолтой зүйлийг нуухаар шүүгийн доогоор тонгоож байтал араас нь санчир тэврээд авахд цоцсондоо орилчихв. Яасан бэ хонгороо айлгчихуу да. Тийм ээ маш их. Дөнгөж цай хаалга хагдах дуугарч байсан чинь. Харин би тэсдэхгүй яг сайхан болж байхад гайтай пицца түгэх чимээгээд шүүгэн чахан үнсэж эхэлтэл Кэти өнөх уудтай юм алдчихгүй хэмээн ардаа чанга гэгчэнд барьж байстаа. Хайраа очоод ороо засаж бай. Би вино хийгээд яваад очие. Амттай байл да тэгхүү хэмээн найланхаатан хэлээд санчрыг түлхвэл санчирт нэг их юм бодлгүй бөксөн дээрээс нь базаад хурдлаараа хэмээгээд гүйгээд яв. Кэти хөргөгч онгойлгон хоёр жүнзэнд вино аяглаад нэгэн дээр нь саяны ууттай зүйлээс ахиухан хийн хутгаад баруун гартаа барин орвол санчир аль хэдийн бэлтчихсэн түүнийг хүлээн инээмсэглэн хэвдэж байв. Өнөө өрөөг сайхан амттай өнгөрөөхийн төлөө хонгороо химэн Кэти өнөөхөл найланхаа дуугаараа хилээд баруун гартаа байгаа виногоо санчирт өгөөд өөрийнхөөгөө тулгахаар урагшаа сунгуул санчирч. Тийм ээ, чи юм үнэхээр янаг шүү. Яг энэ вино шиг амттай байхын төлөө химэн тулгаад нэг амьсгаагаар хүндрэн Кэтигийн гараас виног нь аван тавиад өөрлөгөө татав. Нэг сэрвэл тэрээр чармаа нүцгэн орон дээрээ хэвтэж байв. Юу боллоо бид хоёр яалаа? Ямар ч байсан галзуу байсан. Түүнийгээ хизээч эдэлж байгаагүйгээр эдлэн өөрөө ч мөн амсаж үзээгүй таашаалыг амсаж байсан. Босог гэтэл толгоогоо даасангүй. Ам нь элсэн цүлд явж байгаа юм шиг л цанган аргана. Кэти хэмээн хажуудаа хэвт Кэтиг хөнжлийнх нь гаднаас татвал сэрэг шинжгүй унтахаж. Кэти миний ам цангаад толгоогоо даадаггүй. Чи босолдоо хэмээн хүчтэй татвал бас л сэрэг шинжгүй. Чи хайрдаа эрхлээд байгаа юм уу? Тэгвэл химээгээд нуруунд дээр нь үнсэн сэрэхээр хүнжлөөсөхвөл Кэтигийн нуруу улаан зулуу болж зарим газараа ямар нэгэн зүйлээр ороолгуулсан бололтой гөвдрүү үүссэн харагдав. Кэти, хайраа чи сэрэлдээ. Кэти, үгүй, чи амьд тэмээ химээ орилон толгойг нь өргөн өөрлөгөө харуулад сул унтсан үсийг нь аргашлуулахын сацуу өөрийн ирэхгүй нулимс нь асгарав. Кэти сэрэлдээ. Алив утас хаана байна? Түргэн химэн өглөн харуул. Кэтигийн талын шүүгэн дээр түүний утас харагдахад ухаан жолоогүй утас руу нь угсгээдэл Кэти түүний гарыг тэврэн авах нь тэр. Чи амьд тийм ээ? Би чамаагаа яаж хавэ? Кэти хариуд нь юу ч хэлэлгүй инээмсэглэн хараад энгэрт нь наалдаад уртаар санаа алдвал санчир сандарсан чихтэй хонгороо түргэн дуудъя чиний наад нуруу. Кэти санчрын аманд 7 ор хурууга хүргэн өөдөөс нь инээмсэглэв. Хэрэггүй гэж үү? Чи үнэхээр зүгээр үү? Тийм ээ хонгор минь, дэндүү жаргалтай байсан болохоор дууч амнаас гарахгүй байна. Тэгтээ чиний наад нуруу ч өвдөхгүй байна уу? Юу ч өвдөхгүй байна. Чи өчигдөр хаанаас хар тамхи олж авав? Тэрийгэ нэрсний дараа чи ёстой яг л галзуу вар шиг гайхалтай байсан. Би хар тамхи татсан гэж үү? Санахгүй байгаа юм уу? Санчир хариу хэлсэнгүй. Сони юм да. Хар тамхи байх ямар ч үндэслэл байхгүй. Тэгээд ч би хэрэглэж ч үзээгүй. Нэг орчхол гарч чадахгүйгээ мэдэх болохоор сонирхчж байсангүй. Кэти надад худлаа ярина гэж байхгүй. Түүний нуруу дээрээс нь миний толгой яг мэдхгүй. Миний хонгор юу болов? Зүгээр ам цангаад ярьж чадахгүй. Хонгор нь одоохон уух юм хийгээд ирээ. Кэти төд удалгүй хүүтийн шар хайрыг барьсаар хүрээд ирэв. Энийг уучих, тэггээр сайхан онгойно. Санчир нэг амьсгаагаар бүгдийг нь уул, үнэхээр дотор нь онгойн, дахиад л галзууртлаа хүсээд ирэх нь тэр. Кэти ч цааргалсангүй. Тэд дахин балын амтандаа хилхилдэн шумблаа. Энэ өдрөөс хойш тэрээр хар тамхи гэж хорийн хүчинд татагдах болов. Түүнийг ийхүү улам донтон ороход Кэти туслан хар тамхиг нь бүр олж өгнө. Санчирт аав нь мөнгө явуулахаа болж тэрээр санхүүгийн хямралд оров.
Нэг өдөр мөн л үлбийн сууж байтал гаднаас Кэти ороод ирэхэд Санчир баярлан авралын бурхан нь мэт санан өмнөөс нь царайчлангүй харвал харин энэ удаа Кэти урд нь хизээч гаргаж байгаагүй царай гарган хөмсгөө зангидан "Чи түрүүн авсан тамхиныхаа мөнгийг хизээ өгөх юм бэ? Би чамайг бодоод зээлээр авчихсан чинь одоо тэд намайг сүрдүүлээд байна. Хайр нь удахгүй өгчгнөө. Чи дахиад зээлээд жаахныг аваад ир. Би яг өгөх нь. Чадахгүй. Чиний нөгөө баян цатгалан гээд гайхуулаад байсан чинь хаана вэ? Чи мэдж байгаа үсттэй. Аав ирээд бүх юм оронгороо иргэснийг. Тэгээд одоо яах болж байна? Намайг 7 хоногийн дотор мөнгө олж өгөхгүй бол ална гэсэн. Би хэмээн хэлээд эхэр татан уйлбал Санчир мөрөөр нь ингэртээ тэврээд би олноо, заавал олно. Чи одоо хайртай жаахаа нэг олоод өгчих. Тэгвэл хайрынхын толгой янзын сайхан сэргэг болоод бүгдийг нь зохицуулчихна. Кэти хариу хэлэлгүй харин дуугийнхан босож яван гал тогооны өрөөнд ороод нуусан тамхиг гарган өгөөд "Би чамайг дараа нь ингэвч болов" гэд нуучихсан байсан. Мэ. Тэгээд хэтрүүлэлгүй хэрэглээд мөнгө олоодох. "Чи минь өнөөдөр ямар сонио ааштай байх юм?" гэд өөдөөс нь гайхан харвал Кэти нүүрэндээ худлаа инээмсэглэл тодруулан байснаа нүдээ хүйтэн болгоод доош тонгоон чанх нүднийх нь өөдөөс харж байгаад "Алуулна гэж зануучхаад яваа хүн үүнээс өөрөөр яах байсан болоо?" За ойлгож байна. Би одоохон химээгээд бушуухан нөгөөхөө нэрээд хэсэг манарч байснаа маасайдл инээд алдан уцаа гарган залгах гэснээ цагаа хараад яг одоо аав хамт байгаа. Монголд маргааш өглөө болохоор залгая. Би ээжтэй яриад аавд хэлэлгүйгээр надад мөнгө явуулаач гэж хэлье. Манай ээж надад үгүй гэж хизээж хэлдэггүй. Ингээд Монголд өглөө болж аав нь ажилдаа явах цагийг нь хүлээж байгаад найдвартай явсан байх гэсэн үеэр ээж рүүгээ залгав. Ханд нөхрийнхөө үгэнд бүрэн итгэхгүй л байлаа. Хэдий тийм боловч хүүн өнөөдрийг хүртэл ярихгүй болохоор бүр гайхаж тасран өөрөө хид залгасан ч тэр тоолонд нэг бол утсаа авахгүй, нэг бол хэлийг нь ойлгохгүй гадаад эмэгтэй аваад байсан тул үнэхээр ажилд орчхоод дарга нь яриулахгүй байгаа юм байна хэмээн бодоход хүрээд байсан тэр өдрийн нэгэнд хүүн гэнэт инхүү залгах нь тэр. "Сайн уу ээжээ?" "Хүүе, энэ чинь миний хүү юу? Ээжийн хүү сайн биз дээ. Яагаад таг чиг болчих вэ? Ээж нь хүүгээ санаад бүр байж ядах юм? Хүү дээрээ очиод ирэй гэсэн аав чинь явуулахгүй байна. Хижээл сурлага өндрүү. Өсөж ядраагүй зү хэмээн араас нь өгсрүүлэн асууж байх та нулимсан барьж дээлсэнгүй. Би сайн байгаа, сайн ч гэждээ үнний хэлгээд жаахан ядарчил явандаа таны хүү чинь. Аавд битгий хэлээрээ. Аав ирчгээд амьдрал сур гарын мөнгө одоо өгч байхгүй өөрөө болог гэд явчихсан болохоор сурахын хажуугаар 2 ажил хийгээд ч хангалттай мөнгө олж чадахгүй л байна. Дээрээс нь та хүүгээ наанаас чинь явхад өөрөөсөө битгий юм харамлаж бас битгий өлсөөрөө гэсэн болохоор гайгүйхэн юм аваад идчихээр бусад өдөр нь хоосон хоноод бүр тэсгээ байгаа танилуу залгаж байна да. Химэн ээжигээ хинээс ч илүү мэддэг болохоор эмзэг газрыг нь олон худлаа ярихад ханд уулга алдан "Иш хөөр химэн их ядарч яваа юм байна штэ миний хүү чинь. Би аавдаа чинь орой ирэхээр нэг яриад үзнэ. Ээжээ гуйж байна хэрэггүй шүү. Би аавын итгэлийг тэгж алдаж уурлуулмааргүй байна. Яагаад хөхнөөсөө гараагүй нэл хүүхчиг ээждээ хэлж сэтгэлийг нь зовоогоод байгаа юм гээд сургуулийн төлбөр хийхгүй болчихвол хүүд нь бүр хэцүү. Иш миний хүүгийн хэлж бодож байгаа нь энэ эрдний бодож байгаа хоёрын химэн амандаа үгэлснэ. Тэгээд ээж нь одоо яавал дээрвэ? Химэн арга ядан асуувал энэ л асуултыг хүлээж байсан Санчир. Та хүүдээ ааваас нууцаар хэдэн доллар явуулчих тэгхүү. Дараагийн цалин буутал тэгэлгүй яах вэ? Хаашаа яаж явуулдаг юм? Миний хүү чинь ямар мөнгөтэй харьцаж байсан биш. Хар нэлхаараа харийн оронд очоод гэрийн ажилч хийж үзээгүй ээж ажил хийхэр чинь аргагүй шүү дээ. Харин тийм ээ ээж минь. Уг нь гар дээрээ мөнгө авах юм нэг мэтгэл дуусчихсан байх юм. Хизээдээ юундаа үрээд дуусчихсныг ёстой мэдх юм алгаа.
За хэд хэрэгтэй юм. Ингээд Санчир дахиад л гэрээсээ мөнгө авах нүхээ олж чадав. Аавда битгий хэлээрээ хэмээн амжилтлан гуйсан болохоор ээжигээ яаж ч байсан хэлэхгүй гэдгийг тэрээр сайн мэдэж байлаа. Ээжтэйгээ ярин уцаа таслаад Кэти рүү их л маадгаар инээмсэглэн хараад арагшаа түшлийн налан би чамд хэлээгүй юу? Жаахан сэргэж хэргэлжхүүл мөнгө олноо гэж. Ээж одоо надад мөнгө явуулж байхаар боллоо. Одоо чи минь алуулна гэж айлтгүй. Үүнийг сонсоод Кэтигийн нүдэн сэргэн ахаад өнөөх ялдам худал хоолоогоо гарган Санчирт эрхлэн. Хонгоройгоо би дутуу бодож байжээ, уучлаарай. Алуулна гэд сүрдүүлэх сонсчихсон чинь айгаад хэмээгээд найланхаатан эрхлэн хүзүүнт нь мацвал Санчирч үсийг нь арагшаа элбэн үнсээд намайг шагнахгүй юм уу хайраа? Мэдээж тэгэлгүй яах вэ? Тэрээр үлдснийг нь өгөөд ингээд дуусч байна хонгор нь гараад нөгөө авдаг хүнээс авчхад удахгүй мөнгийг нь өгнө гэж баталгаа гаргаж өчгөөд хүрээд ирээ. За тэг би энийг татаад амраад байж бай. Кэти гэрээс гараад явсаар ядуусын хороололд ирэв. Тэр газрынхан Кэтиг бүгд таньдаг болох нь илт. Тэрээр замд таарсан нэгэнтэй толгой дохин мэд мэдсээр хуучны хийцийн нэгэн байшингийн хаалгыг тогшуул дотроос онгорхой гих бүдэг дуулна. Бушуухан орон хаалгаа хаагаад яван орвол гэрт буй залуу цүнхийг нь аван өлгөөд Кэти хүзүүнээс натхан бийдээ наан шуналтай гихч нь үнсэж эхлэхэд Кэти ч хариу үнсэлцэв. Чи яасан удаж байж ирдгийм бэ? Харин жаахан асуудал гараа даа. Нөгөө өгөөш юу болж байна? Ямар тач аав нь мөнгө өгөхгүй гэсэн чи ээжээс нь авахар болсон. Маргааш нөгөөдрөөс ирж байхаа. Лавтаа биз? Тийм ээ, чи минь яач вэ да? Алуу, би сайхан хоол хийгээд өгье. Би хаагавдаа ингэж л байж байна. Хизээ гэртээ ирэх юм. Өгөөш яг одоо дахиж татахын тулд юу ч тавиад өгөхөөс буцахгүй байгаа дээр нь хэдийн юм салгаж байгаад ирээ хонгороо. Чи өөрөө түүнд хайртай болчихсон юм биш вэ? Ирэх дургүй байх чинь хэмээн Рондо хилээд хөмсгөө зангидан духаараа харуул Кэти өөдөөс нь харан найланхаатан инээгээд за хаанаас та энэ дэлхийн хамгийн сайхан залуу дээрээс нь миний сэтгэлийг хөдөлгөж намайг жаргалтай байлгадаг хүн чамаас минь өөр байхгүй хонгор минь битгий аа. Тэгээд ч тэр чинь юугаач мэдэхгүй баян айлын жаахан хүүхэд. Энэ арга чинь харин хамгийн цэвэрхэн мөнгө олох арга байна да. Тэр хүү чинь хаанаас ирсэн гэлээ? Монгол улсаас. Тийм улс байдгийм үү? Би ер нь дуулж байгаагүй мэн. Азад байдаг гэсэн. Тентхийн баян гэхээр тийм баян байж чадах уу? Мэдгүй юм да. Ямар тач одоохондоо бидний хүссэн мөнгийг ямар цаадгүй явуулж байхыг бодоход бас ч гайгүй юм шиг байна. Тийм үү. Тэгвэл өгөөшийг томхон юмн дээр чамайг минь эзэмдсэн хоног бүрийнхэн төлбөрийг ч нэмж авах болно. Химэн өөртөөгөө ярин шүлстэйгээ хамт дотгошин залгив. Ингээд Кэти хайртай залуудаа хоол хийж өгөн хамт хоололцоход хонгор минь би одоо явахгүй бол зөндөө утчихлаа. Сая гарахтаа байснаа өгөөд гараад ирсэн болохоор одоо тэр хаваар нэг дэвчж байж магад. Чи яг өөрөө сайн болчихож яарч байна гэж яв би саад хийхэ болий. Би дахиж хэлэхгүй чи өөрийнхөө л ойлго. Алив нэг тунг аваад ир би явлаа. Рондо Кэтиг инхүү уурлахад өөрийн бүсгүйгээ энэ янзаараа байвал алдчихж магад хэмээн хормын төдий бодоод бэлхүүсээр нь тэврэн биедээ татаад эрүүнээс нь базан нүдрүүгээ харуулж байгаад. Хэрв чи тэр бандигаа дагаж намайг хайж явах юм бол хаач байсан хамаагүй тэр хилээд байгаа миний мэдхгүй уусч байсан шиншилж очиж байгаад хоёуланг чинь хорсолтой наргагүй зовоож алдах болно. Мэдээ хэмээн хашгичв. Харин Кэти Рондогийнхоо энэ их хайрыг хараад хүзүүгээр нь тэврэн энгэрт нь наалдаад. Чим наддаа ийм их хайртай байхад би чамаасаа хаа олдохов дээ. Битгий санаа зовоо хонгор минь. Би чамаасаа хаашаач явахгүй амлаж байна. Үүнийг сонсоод сая Рондогийн сэтгэл уужран уруул дээр нь хүчтэй гэгчин сорон үнсэж байгаад буудал хүртэл гаргаж өгөхөөр гарав. Ерөнхийлөгчөө танд илтгэл байна. Элтэг.
Ерөнхийлөгчөө, та надад хэлэхдээ таны хүү мөнгө авахар бол хэлээрээ битгий үг гэж тушаасан. Тэгээд магад энэ бас танд хамааралтай байхаа хэмээн санаад илтгэж байна. Хатагтай ханд одоо 3 дахь удаага данстаас мөнгө авах гэж байна. Яагаад одоо хэлж байгаа юм? Би эхний удаад хатагтайг болохоор бас та хатагтайг хориглоогүй тул гаргасан юм. Харин энэ удаа нэлээд их хэмжээний мөнгө авахаар нь танд хэлэхгүй бол болохгүй нэ гэж бодоод үүнийг сонсоод Эрдэнэ гараа зангидан амандаа нэгийг хэлэн хэсэг азнаж байснаа. Ханд бол миний эхнэр, энэ группийн ерөнхийлөгчийн эхнэр. Тийм болохоор захиран зарцуулах эрхтэй хүн гэсэн үг. Хэзээч байсан хамаагүй хэлсэн бүхнийг нь гүйцэлдүүлж байх нь та нарын үүрэг биш гэж юу хэмээн хамааралгүй ажилтнаа уурлан хэлбэл өнөөх ажилтан магтуулна гэж яаран орж ирсэн нь талааруулж харин ч буруутгагдан загнуулсандаа бантан ойлголоо хэмээн гүйгээд гарав. Эрдэнэ ганцаар үлдсэн хойноо босон цонхон дээр очин хотын гудамжийг харан хэрхэхээ бодон зогсно.